Монголын спортын хөгжил ямар шатнд аяваа гэв. Спортын холбоодууд ямар ажил хийж төлөвлөж байгаа бол клубуд ба түүний зах зээл. Спорт холбоодуудын санхүүжилт юун дээр оршинлох гэж байна? Спорт ба медиа. Энэ бүгдийг инсайдер ярилцлагын цагаас. Хатрагуу. Одоо тэгтээ дуусчихна. Одоо ингээд дуусчихна. Эхэлж дээ энэ. Яах юм бэ? Заа, чихүү. Бацно. Арын төргийн үзэгчтэй инсайдер ярилцлагын цаг эхэлж байна. Манай энэ удаагийн нэвтрүүлгийн зочноор Монголын 3 эсрэг 3 сагсан бөмбөгийн холбооны ерөнхийлөгч Ноён Мегмарж оролцож байгаа. Манай танд энэ өдрийн мэндийг төргийн өрлөг хүлээн авсанд баярлалаа. За, баярлалаа. Тэгээд энэ нэвтрүүлэг одоо 3-3-ыг оролцуулж байгаа их баяртай байна. Сагсан бөмбөгийн спорт тэр дундаа 3 эсрэг 3 сагсан бөмбөгийн төрөл Монголын одоо баг тамирчид дэлхийд танигдж эхэллээ. Азийн шилдэг багуудын нэг болсон байна. Ер нь энэ спорт энэ төрөл Монгол улсад хизээнс үүсэж эхэлсэн юм болоо. Тэ ер нь уламжлалаараа бол одоо байр болгоны гадаа байдаг 3 эсрэг 3 төрөл шүү дээ. 3 гудамжны сагсан бөмбөг. Тэгээд энэ тэмцээн зохион байгуулагдаж ирсэн үе нь бол 2004 оноос манай MCS Coca-Cola компани Sprite гудамжны сагсан бөмбөг 3-3-ын тэмцээн зохион байгуулж ирсэн үеэс. Тэгээ одоо 15 жил, 15 дахь жилдээ уламжил болгоод явж байна. Тэгээ энэ олон жилийн хугацаанд бол 3-3-ын төрлөөр хичээлэгчдийн доо хүүхд залуучууд асар олноор тоглож ирсэн. Тэгээ энийг бол одоо дотоодын тэмцээний хүрээнд бол тасралтгүй тогтмол явуулж байгаа нь бол одоо бас Sprite брэндийн одоо оруулж байгаа хөрөнгө оруулалтын үр дүн, энэ үр өгөөж гэж бодож байгаа. Таны хувьд 3 эсрэг 3 сагсан бөмбөгийн холбооны ерөнхийлөгчөөр ажилт хизээнээс ер нь энэ албан тушаалыг ашиглсан юм бол тэгээд энэ холбоог таны өөрийн байгуулсан холбоо юу? Тэг энэ ер нь бол 2004 оноос хойш бид Sprite-ийн тэмцээнийг явуулж ирсэн. Тэгээд 12 жил орчим явсны одоо бас үр дүнд тамирчдын маань ур чадвар олон улсын тэмцээнд оролцож амжилт гарч ирсэн. Тэгээд 2017 онд бас одоо дасгал жуулагч тулг холбогдож хүсэл тавьсны үр дүнд олон улсын сагсан бөмбөгийн холбооноос 3-3-ийг хариуцсан хүмүүс ирсэн. Тэгээд энэ үеэс л одоо бид ер нь одоо зохион байгуулалтанд орой манай тамирчид амжилт гарах боломжтой юм байна. Дотоод зохион байгуулж байгаа тэмцээний нэмэгдүүлээ. Мөн олон улсын тэмцээнд тамирчид маань очиж оролцъё гэсэн ийм боломж байгааг харсан. За тэгээд энэ сагсан бөмбөгийн холбооны одоо хөгжлийн хөтөлбөр явуулж байгаа үйл ажиллагааны талаар илүү их мэдээлэл авч тэгээд бид оролцох боломжтой байгааг ойлгосон. Энийн үтэн дээр 2017 оны 3 сараас 3 сар холбоог аль биесээр байгуулж үйл ажиллагаа явуулж эхэлсэн. Тэгээд 2017 онд байгуулагдсан цагаас хойш яг холбоо байгуулж гэсэн дараагаар бол Монголд бас сагсан бөмбөгийн 3 сар 3 төрлийн олон улсын тэмцээнүүд их зохиогддог болсон. Энэ нь Монголын баг тамирчдын хувьд туршлага хуримтлуулах улмаар ур чадвараа сайжруулах юм том боломж болж байгаа тийм үү? Тий. Тэгэлгүй яг хаа. Ер нь бол 2015-16 онуудад манай оюутны баг, залуучуудын баг олон улсын тэмцээнд хэд хэд удаа оролцсон. За эндээс бол ТВ-ийн хэмжээний тэмцээн, дэлхийн хэмжээний тэмцээнүүдэд амжилт гаргаж медаль авч ирсэн. Тэгээд энэ бол бас манай сагсан бөмбөгийн 3-3 төрлөөр бол бид нар бас амжилт гаргаж болох юм байна гэсэн одоо дүр зураг харагдаж байгаа. Тэгээд энэний үндсэн дээр бид нар 17 оны одоо 6 сард хамгийн анх удаа дэлхийн гран при тэмцээ. Одоо энэ өнөөдөр зохиог байгуулагдсан тэмцээ хамгийн анхны тэмцээнийг хийсэн. Скватрын талбай дээр. Тэгээд энэ тэмцээн бол бидний хувьд хамгийн одоо анхны бөгөөд нэлээд туршлага хөрөнгөлүүлсэн том тэмцээн байлаа. Тэгээд энд манай тамирчид оролцсон. За ингээд дэлхийн одоо том шилдэг багууд ирсэн. Анх удаа одоо энэ тамирчидтай шилдэг баг мэрэгжлийн багуудтай өрсөлдөж өөрсдийнхөө бас амжилт гаргах юуг сайжруулах ёстой юм гэдэг зүйлээ бүгд суралцж авч эхэлсэн байна. Тэгээд 17 оны 10 сард 10 сарын сүүлээр бол Аз ТВ аварга шалгуулах тэмцээнийг Улаанбаатар хотод хийсэн. За ингэснээр бол одоо 37 орн ирж оролцсон. Тэгэд анх удаа ийм том хэмжээний тэмцээн ТВ аварга авч хийсэн. Тэгээ энэ тэмцээнд Монголын баг, эрэгтэй баг Аз ТВ аварга болсон. Австрали, Шинэ Зеландийн сагсан бөмбөг өндөр өгцсөн орнуудтай
одоо өрсөлдөж хожиж төрүүлсэн. Тэгээ энэ бол одоо монголчуудын хувьд маш том баяр. Тэгээ дээрээс нь бол энэ 3-3 төрлөөр бид нар бол үнэхээр өндөр түвшинд амжилт гаргаж болох юм байна гэсэн юм баталгаа болчихо. За энэ дэлхийн аварга шалгуулах тэмцээн гэдэг юм, Азийн аварга шалгуулах тэмцээн. За одоо өндөр зохиогдж байгаа Сүхбаатар чаленжер гэдэг эдгээр том тэмцээнүүдийг хүлээх авахуд ер нь ямар шаардлага FIBA-гийн зүгээс тавьдсан болов? Техникийн шаардлагууд бол хамгийн дөрөнгө тавигдана. За FIBA-гийн аль биесний тэмцээнүүд бол бүгд одоо FIBA-гийн аль биесний хэвлэл мэдээллийн шугамар одоо сошиал медиагаар шууд цацагддаг. Одоо лайв стриминг хийгддэг 150 орond. Тэгэхээр энэ одоо юуны техникийн шаардлага бол нэлээд өндөр. За бид нар дотооддоо бол одоо телевизүүд за техник дамжуулалтын бүх техник хэрэгслийн тавигдсан шаардлагыг биелүүлэх ёстой байдаг. Дээрээс нь зохион байгуулалтын баг ирж ажилдаг. Тэгээ олон улсын сагсан бүгийн албаноос аль биесний одоо шүүгч нар дээрээс нь талбайн үйл ажиллагаа зохион байгуулж байгаа өдөртөх одоо хүмүүс ирдэг. За тэв дэлхийн аврал дээр ялангуяа бол ТВ продюсер бүр ирдэг. За энэ бол одоо ямар жишээлбэл ямар төвшин хүн байдг вэ гэхлээр за АС ТВ аврал дээр ирсэн протокол мэрэгчлэлтэн бол манад ирээд 3 хоногийн тэмцээнийг ТВ продюсерыг өдөртч хийчээд тэгээд буцаа шууд явангуудаа одоо Европа лигийн тэмцээний одоо хөлбөмбөгийн тэмцээнийг продюс хийж явах шээтэй. Ийм төвшин хүмүүс. Ийм төвшин хүмүүс байдаг. Тэгэхээр тэр бол бүгд одоо гэрээт мэрэгжлийн хүмүүс ирж байгаа. Тэгэхээр энэ бол техникийн шаардлага дээрээс нь тэр дамжуулалттай холбоотой бүх зохион байгуулалтыг энд ирж хийгддэг. Дотоодын зохион байгуулалтын зүгээс бол бидний хувьд орж байгаа тамирчид, баг тамирчид тэр ирж байгаа FIBA-гийн хүмүүсийн ажиллах нөхцөл байдлыг бүрэн хангана. За тэгээд мэдээж зочдууд л хоол, нэгжлэг бүх зүйлийг нь төлөвлөлт одоо виз авахаас өсвөлээд бүгдэнд нь бид нар дэмжлэг үзүүлж зохион байгуулах хэрэгтэй. Ер нь танай холбооны хувьд жилийн жилд дунджаар бол маш олон удаа гадаад руу баг тавьжтай тэмцээнд явуулдаг. Тэгэхээр ер нь энэ нэг удаа явах зардалгын асуудал хэд орчим хүргэдэг юм лээ. Тий, ер нь бол ТВС ТВ тэгээ ТВ дотроо явах нь явж байгаа. Ер нь бол одоо давхарцсан тоогоор бол за 18-наас 23-наас за насанд хүрэгчдийн чиглэлээр эрэгтэй эмэгтэй үндэсний шигшээ баг нийтдээ ингээд 12 баг дээрээс нь мэрэгжлийн тэмцээнүүдэд оролцсон гэж бодох юм бол бид нар 20-оос доошгүй тэмцээн уралдаанд явж байна. За ТВ дэлхийн аваргууд ТВ алгасч мэрэгжлийн хэм тэмцээнүүд бол бас нэлээд зардалтай байдаг. За яг хэдийгээр одоо цөөхөн үнэтэй 3-3 юм чинь гэд боловч давтамж тоо нь олон. Тийм учраас бидний хувьд одоо жишээлбэл ТВ-дээ явах юм бол нэг 15-20 сая төгрөг орчим болох шээтэй тий. Европ руу хол явах юм бол нэлээд өндөр. Одоо жишээлбэл Хойд Америкт Канада руу тэмцээнд явж байгаа бол бас нэлээд өндөр. 40-50 сая төгрөг зардалтай байх шээ. Тэгэхээр мэдээж энэ бол олон удаа тэмцээнд очиж оролцох тусмаа эргээд суралцж байгаа зүйл туршлага хуримтлуулж байгаа. Тэгээд тэр өөрөө төснөртэйгээ олон удаа тоглох тусам илүү сайн. Тийм учраас энэ тэмцээнүүд тасралтгүй оролцож байгаа боломжийг бас олж явах хэрэгтэй. Дээрээс нь Токиогийн Олимпийн оноо зөвлөж байгаа учраас энэ тэмцээнүүд бид нар явж очиж оноогоо авна. А түүнээс одоо тэмцээнд оролцохгүй бол бидний хувьд оноо зөвлөх бас боломжгүй. Тэгэхээр бол мэдээж одоо зардал мөнгө зохицуулах шаардлагатай байдаг. А гэхдээ мэдээж энэний цааныг эргээд тэр одоо Олимпийн ирэх авахын төлөө бидний өрсөлдөөн одоо өрсөлдөөнд өөрсдөө оцрохгүй явж явах тул хамгийн чухал зүйл. Таны хувьд сагсан бүгийн спорттой холбогдоод 15 жил болсон байна. Энэ хугацаанд дээдлийг бас баг сонирхчийн баг 3-3 сагсан бүгт ер нь хөрөнгө оруулж болох бүхэл төрөлд энэ 15 жилийн хугацаанд хөрөнгө оруулсан байна. Тэгэхээр яагаад ийм олон төрөлд хөрөнгө оруулсан юм бэ? Ер нь бол багийн спортын төрөл учраас одоо миний итгэл үнэн шил болон одоо манай MSC Coca-Cola компанийн олон жилийн одоо ажлын гол зорилго хараа нь бол бид нар олон төртемчтэй байх. Тэгээ багийн спортын төрлөөр илүү хөтэмжтэй байх болно шүү дээ. Тэгээ ялангуяа бол залуучуудад чиглэгдсэн. Залуучуудын за ерөнхий бие бэлтрийн хөгжлөөс үүдэлт багаар ажиллах одоо чадрыг сайжруулахад айгүй чухал. Тийм учраас бид нар энэ олон жил одоо хөгжлийн лиг, Sprite хөгжлийн лиг. За тэгээд Sprite Super League төвшин төвшинд нь хийж байгаа. Тэгэхээр мэдээж бол одоо суурийг нэг сайн тавьж өгч, масыг хамруулна. Дараа нь тэндээс бол одоо шалгаруулж ийж одоо яг пирамидын хэлбэрээр тий
шалгаруулж явдаг шилдэгүүд нь энэ үлдэж үлддэг. Тэднийг харж маас нь бас илүү урамшиж идэвхжиж эдгэн шиг болох юмсан гэсэн эрмэлзлэр доороосоо төрж гарч идэг. Ийм тасралтгүй юм бий болгосон. Гол нь ингэж ийж бид нар явна. Түүнээс цөөн тооны тамирчтай тулгуурлаа. Тэднийг л бэлдээд авах юм бол бас тэр чинь бүхэл бүтэн улсыг төлөөлөх төлөөлөл тэгээд тасралтгүй залгамж холбоо талаас бол байхгүй шүү дээ. А тийм учраас суурь юм байх тавих үднээс бодлого маань өөрөө тэр хөгжлийн лигийг тэр супер лигийг уйлдуулж ингэж хооронд нь явуулдаг. Лигт хөрөнгө оруулж утсан, табакт хөрөнгө оруулж утсан. Энэ хоёрын хоорондох ялгаа нь ер нь хэр зэрэг байт юм ло. За яг ер нь бол шууд нэг баг клубын системээр одоо олон улсад байдаг шиг тийм жишгээр бол баг авч хөрөнгө оруулж явж байгаа яаггүй шүү дээ. Ер нь бол илүү бодлого маань бол аль болох олон одоо хөртөөмжтэй зохион байгуулалт менежментийн зөв хийхийн тулд аль болох тэмцээнийг нь илүү зохион байгуулах бодлогыг нь тодорхойлох явуулах чиглэлээр л үйл ажиллагаа явуулах нь илүү зөв гэж үзэж байгаа. Илүү өгөөжтэй. Яг тодорхой нэг клубүүдийг авч явах нь бол бас босад хүмүүс хийч чадхаар зүйл гэж бодож байгаа. Тэгэхээр бид нар бол аль болох олонний хүрээлэл төр сонирхч стейкхолдер гэж хэлдэг. Стейкхолдеруудыг татах бид нарт бас их чухал. Мэдээж бол багийн спорт бол цөөхөн идэвхтэй ажиллах болохгүй. Энэ бол багаараа ажиллаж ийж багийн спортыг хөгжүүлнэ гэж боддог. Тийм учраас одоо баг клубын студиг бол уйлдуулж, тэмцээний зохион байгуулж, бодлого дүрэм зарчмыг явуулж, засаглалын зүв хийж, маркетинг менежментийг хийх нь илүү чухал зүйлээ л гэж үзэж байгаа. Тэр хоёулаа 3 эсрэг 3 шгшээ багийнхан талаар ярилцсаж байсан. Ер нь 3 эсрэг 3-ын баг маань олон удаа явдаг гэж ярилцсан тийм ээ. Тэгэхээр олон удаа явахын тулд таасаа хэллээ. Нэг явахад АС төвдөө бол нэг 20 сая орчим төгрөг. Тэгээд Европ төв рүү ч юм бас төв рүү явахад тэрнээс дээш хэмжээний зардал гардаг гэж. Тэгэхээр танай холбооны үед энэ одоо зардал мөнгөний асуудал, энэ цахиулчлалтыг хаанаас авт юм лаа? Ер нь хит хитэн брэнд одоо спонсор дэмжигч нарын хүрээнд явж байгаа. Тэгэд яг ер нь ийм тодорхой спортод дуртай бас энийг дэмжиж дээрэс нь арилжааны утгаараа тий брэнда одоо энэ масыг хамарсан энэ төрөл энэ сагсан бүрүү чиглүүлэх зөв гэж бодсон тийм брэндүүд л байна. За ер нь MS Coca-Cola компани бол хамгийн түрүүнд одоо энэ бодлогыг олон жил хийж ирж байна. За мөн одоо Сингур брэнд байдаг PV-ний тий. За мөн одоо бусд олон компаниуд байна. За манай Unitel Group одоо бас байнга дэмжиж оролцож явж байгаа. За сая одоо энэ жил бас нэлхийн аврагын тэмцээний үеэр нэлээд олон компани бид нарт дэмжлээ шүү дээ. Тэгээд тэмцээний зохион байгуулалт бол нэлээд зардал гардаг зүйл нь одоо байр хоол тамирчдыг одоо холбоотой зардлууд байдаг. Тэгээд энэ дээр бол маш олон компаниуд л оролцож байгаа. Энэ бүгдийг бас дурдвал тухайн тэмцээний болгоноод дээр бид нар хамтрагчтай хамтарч ажиллах нээлттэй хүсэл тавьдаг хамтардаг юм бага. Тэгээ мэдээж гол ачаалал даацыг бол MS Coca-Cola компани, MS Group-ийн дэмжлэг явж байгаа. Гэтэ бол эргээд энэ эргээд суурийн тавьж одоо тодорхой өгслийн төвшөнд хүртэл юм байх бах. Түүнээс одоо зөвхөн одоо энэ хэдэн компани, хэдэн брэнд нь өөрөө энэ спортыг ингээд буцаад эргээд цаашаага улам өргөжчихтэн эзэн юм шиг байж болохгүй шүү дээ тий. Ер нь бодлогын хувьд бол тэгж боддог. Цаашдаа бол одоо дэлхийн спортын том хөгжлийг харах тийм л байна. Энэ арилжааны шинжтэй тэр маркетинг, тэр санхүүжилтэд босгодог салбараа улам том болгодог гоо зарчмад ямар зарчмаар явж байна. Энэ бол тодорхой нэг брэндтэй юм уу нэг хэсэг одоо юу та уйхгүй байна шүү дээ. Мэдээж энэ бол эхэндээ бол нэг төвшөнд хүртлээ. Нэг хөгжөөд нэг хөл дээрээ зогсдлоо нэг тийм байхын сураа харахгүй. Дэмжлэг заашгүй байна. Цаашдаа бол улам олон хүртээмжтэй олны бас татсан олон дэмжигч нар бас орж ирсэн тийм хэлбэртэй явж байгаа. Тэгэхээр тэр жишээг бид нар Монголд хэрэгжүүлнэ. Ер нь эхэлцээ явж байна. Өндөр зардал гаргаад гадаадын тэмцээний уралдаанд оролцоод мэдээж Монголын баг тамирчдаа сүүлийн жилүүдэд ялангуяа өвөр онцлол амжилт их гаргаж байгаа. Эргээд тэмцээнээс тамирчдад дээрээс нь холбоон дээр шагнал урамшуул хэр зэрэг байт юм ба. Тэгээ яг л санхүүжилтийн л холбоотой. Тэгээ тамирчид маань бол тэмцээний уралдаанд оролцсон. Одоо манай 3-3 тамирчид бол бүгд тогтмол цалинтай тамирчид. За энэ цалин бас өрсөлдөхгүй сайн цалин.
Тэгэхээр энэ тэмцээний урдан тасралтгүй олон оронд очоо яваад тэмцээнд оролцоод яваад байна шүү дээ. Тэгээд энэ чинь бүгд гэр бүлтэй хүүхдүүдтэй тэгээд тэр бүгд бас амглан тайван ард нь бас одоо дэмжиж байж байгаа хэвээр. Тэгэхгүй бол тамирч амжилт гарах боломжгүй. Тэгэхээр энэ боломжийг бүрдүүлэхийн тулд одоо мэдээж цалин байх хэвээр. А дээрээс нь шагнал одоо амжилт гаргаснараа бас шагнал урамшуулал авдаг байгаа. Ер нь бол тий одоо дуртай дэвлийг гаргасан амжилтаас нь хамаарат одоо гэрээний үнцэн дээр урамшууллууд өгдөг юм байгаа. Тэгэхээр та тамирчтайгаас 2020 он буюу Олимпийн жил дуустал цалингийн гэрээ хийсэн гэж би сонссон. Тэгээ нууц шиг нууц шүүл яг нэг тамирчинд хэдэн өрний цайтан сард өгж байгаа юм бол тэгээ тамирчт маань дээрээс нь давхар ажил хийж байгаа юу эсвэл зөвхөн спорт анхаарал явьж байгаа юу? Тий, наас чи их сайн асуулт. Ягаад гэвэл тамирчт маань ер нь бүгд бол тодорхой байгууллагын харьяалалтай тамирчт ажилтай. А өөрсдөө сургуулаад өссөн мэдрэлтэй юм хөвчлэн байгаа. За 23 насных нь бас тийм байна. 18-ийнх нь голцоо оюутнууд болон байгаа. А тэгэхээр энэ тамирчид маань бүгд л одоо тодорхой байгууллагад ажил одоо ажилла хийдэг. Гэхдээ бол бүгд одоо тэмцээн уралдаанд тасралтгүй явахлаар зэрэг зайлшгүй урт хугацааны болон төр хугацааны чөлөө авах шаардлагатай болдог. Байгууллагууд нь их дэмждэг. Дэмжээ тамирчиндаа чөлөөг нь олгоод яваад байгаа. Тэгэхээр энэ бол маш том дэмжлэг гэж бодож байна. Бид байгууллагууд нь байнга талархаж явдаг. А тэгжээж одоо бас улсынхаа нэр төр спортын хөгжилд хөв нэмэр оруулж байгаа гэж бодож байна. А тэгтээ бол мэдээж одоо цалин тамирчид маань өөрсдөө одоо за ажилласаа чөлөө авчлаа, тэмцээнд орчлоо. За амжилт гарах өдрөө гарахгүй өдөр байна. Тэр болгонд бас урамшуул байноу байхгүй юу? Ян зүр. А тэгэхээр тогтмол цалинтай байх нь аюул маш чухал. За бидний хувьд одоо бол энэ жилийн өдөө хүртэл бол одоо Албан ёсны Монгол улсын шигшээ баг гэж байгуулж одоо цалин аваагүй байгаа. Тэгвэл бас манай спортын төрийн удирдлагууд Албан ёсны шигшээ багийг бол байгуулах тухай ярьж байгаа. Тэгвэл одоогоор амжиггүй. Гэхдээ бидний хувьд одоо ялангуяа улсын шигшээ баг насан туршид байгаа шигшээ багийг Олимпиадд оруулахын тулд одоо 17 оноос хойш бол тэгээд тогтмол цалин өгөөд явж байгаа. Мэдээж ажлынхаа байгууллагаасаа бас цалин авч байгаа. Тэгээд ингэж иж нөгөө хүмүүс чинь одоо тэмцээн уралдаанд явах даа гэртээ санаа зовхгүй тэмцээндээ явж байгаа. Таны хувьд олон жил бас Сагсан бүгийн спортод төрүүлсэн 15 жил Сагсан бүгийн спортын төлөө сэтгэл зүрэхээ зориуллаа. Баггүй хөрөнгө мөнгө бас зарцуулсан баг. Тэгээд ер нь энэнийхээ үр шимийг одоо яг одоо хүртэж чадсан болов. Таны хөрөнгө оруулагч учраас яг би энэ асуултыг асууж байна л та. Оо мэдээж энэ санхүүгийн эргээд одоо тэр эдийн засгийн үр ашиг гэдэг юм уу эдийн засгийн ашиг гэж харахгүй шүү дээ. Ер нь бол энэ бол нийгэмд оруулж байгаа том хөрөнгө оруулалт дээрээс нь спортын салбарт одоо бий болгож байгаа том үүдгийн сэтгэл зүйн том хөрөнгө бий болгож байгаа гэж. Тэгэхээр өөрөөр хэлбэл энийгээр авч байгаа ханамж гарч байгаа амжилтан дээр тулгуурлаж энийгээ дүгнж болно. Тэгэхээр амжилт гаргаад байна гэдэг чинь энэ бид нар үр дүнд хүрч байгаа л гэсэн үг. Энэ нь одоо эргээд хөрөнгө оруулалтын одоо үр дүн гэж харж байна. Ер нь бол нэг хэсэг хүнээр юм уу нэг юугаар одоо хэмжигдэхгүй. Тэгэ энийг бол урт хугацаанд хэр явж байгаагаар нь л хэмжинэ. Өнөөдөр одоо мигмурж өгдөг хүн энд байгаа. Нэг тодорхой төвшөнд хүрсэн байна. А байхгүй бол байхгүй болчдөг. Амжилт гаргахаа болчдөг. Юм явагддгүү. Ийм байхыг хүсэхгүй. Би бол одоо хурдан авцсан маа галтрын суугаад явж байгаа л хүн. Тэ? Энэ галтрынээс намайг буулаа гэдээ галтрыг зогсохгүй явж явах хэвээр. Тэрийг би болгоч чадчихэв үл жинхэнэ зөв явж гин гэсэн үг. Тэ? Тэр дунд маш олон хүн тэр галтрын суун бууна. А суусан хүн болгон улам хүчийг хурдан нэмж чадчихэв тэр хүний оруулж байгаа хувь нэмэр. Тэ? А түүнээс галтрыг өөрөө зогсох удаасрах боломжгүй. Явж явах. Тэр системийг бүрдүүлж чадна. Тэр тогтолцоог бүрдүүлж чадна гэдэг маань бол зэвэр одоо өдөрч байгаа хүний хувьд өсөж байгаа зүйл. Тэгэхээр урт хугацаанд энэ засаглал санхүүжилтийн тогтолцоо доктортой механизм тэгээ одоо цөөн нэг хэсгээс үл хамааран нэг хүнээс үл хамааран явдаггүй тэг. Нийгмийн хүртэл нийгмийн хүртээмжтэй явдаг. Нийгмийн одоо бас хөрөнгө оруулалтаар явдаг ийм
тогтвортой болоосой гэж үсэж байгаа. Тэрийг бол амжилт гэж харна. Тийм амжилтыг л үсэж байгаа. Тийм төвшөнд хүрээд явж гинэ гэвэл одоо энэ жинхэнэ хөрөнгө оруулалтынхаа үр дүн үзэж байна л гэж хэлж болж байна л да. Багийн спортоор одоо Монгол улс амжилт гарахгүй ч гэдэм юм. Багийн спортоор бид нэр олимпиад оролцож чадахгүй гэдэг ярьдаг байсан цаг бол саяхан басна. Гэтэл 2020 оны Токиогийн олимпиад эхлээд Монголын 3 эсрэг 3-ын төрлийн сагсан бүгийн багс магадгүй Токиогийн олимпиад оролцох юм боломж бүрдсэн мэт. Өнөөдөр болж байгаа энэ тэмцээн энэ олимпийн наадамд бас оноо цуглуулахад бол их үр өгөөстэй гэж сонслоо. Тийм, тэгэхээр одоо FIBA-гийн гаргасан бүтэн жилийн календар төлгөө тэн дээр явж байгаа бүх тэмцээнүүд бол нэгээс 10 төрлийн эренбитэй байгаа. 10 дугаар эренбийн төвчний тэмцээн бол хамгийн өндөр оноо авдаг. Нэг тамирчин одоо амжилт гаргаад изэлсэн тэмцээн дээр изэлсэн байраасаа хамаарат. Тэгэхээр хамгийн өндөр нь одоо 250,000 оноо хүртэл авах жишээтэй. Дээр бол дэлхийн шилдэгүүд авдаг оноо. Аа бид Монголд нэг дотоодын тэмцээн хийхэд бол нэг 3,000, 2,000 оноо авдаг жишээтэй. Тэгэхээр тийм бүгд эренби онооттой. Тэгэхээр бүтэн жилийн календар дээр тавьсан тэр эренби оноо цуглуулад Монгол улсын хамгийн өндөр оноотой 100 тамирчны онооны нийлбэрээр улсын эрен гарч байгаа. Энэ тэмцээн бол 9 дэх эренби тэмцээн. Тэгэхээр яг энэ топ 100 тамирчны улсын оноогоор бид нар олимпиад орох хэрэгээ авчихсан. Авах юм. Тэгэхээр одоохоор бол 11 сарын 1 гэхэд оноо ихний 4 баг орох ёстой. Тэгэхээр ихний 4-т байгаа бид нар одоо эрэгтэй баг, эмэгтэй баг 5-д байгаа. Тэгэхээр бол боломж байна. Бид нэ 11 сарын 1-нд 4-р байранда байх эрмэлзэж байгаа. Тэхийн тулд энэ тэмцээн дээр авч байгаа оноо чухал. Дараа нь одоо 2 том 10 дугаар эрм зэрэглэлийн одоо их дуулга тэмцээн байгаа. Эндээс одоо хэр амжилт гарах нь тэндээсээ бас их олон том оноо цуглуулна гэсэн үг. За тэгээд одоо 18 нас 20 23 насны дэлхийн аварга байна. Дахиад эмэгтэйчүүд Токиод эмэгтэйчүүдийн мэргэжлийн багуудын тэмцээнд оролцох гэж байна. Одоо дахиад 4 тэмцээн байна. 4 5 тэмцээн байна да. 11 сард нэг хүртэл. Тэгээд энэ тэмцээнүүдээс оноонууд ингээд нэмэгдээд яг одоо бид нар 4-р байраа хадгалж чадах юм бол тэгээд шууд одоо Токиогийн олимпиад орох нь тодорхой болно. Аа хэрвээ 4-р байранд одоо хадгалж чадахгүй амжихгүй бол бид нэр ирэх оны 3 сард олимпийн ирэх авах дахиад 3 баг шалгаруулах тэмцээнд орно. Тэгээд тэнд бас чадахгүй бол 4 сард болох нэг ирэх шалгаруулах 2 дахь одоо олимпийн ирэх тэмцээнд орно. Ингээд бид нар 3 боломж байгаа. Эхнийх нь 11 сарын 1, дараа нь одоо 20 баг тоглох тэмцээн, дараа нь 6 баг тоглох тэмцээн. Ингээд нийтдээ энд эхлээд эхнийхээс нь 4, дараагийнхээс нь 3, сүүлд нь 1 ирэх гэдэг чинь нийтдээ 8 баг орох байхгүй. Эрэхтэй 8, эмэгтэй 8. Одоо бидний хүсэж байгаа зүйл бол мэдээж одоо аль аль баг маань эрэхтэй эмэгтэй баг маань аль аль маань олимпиад болчихсон гэж хүсэж байна. Тэгээ бэлтгэл сургалт маш сайн хийж байна. Хэрвээ эрэхийн тэмцээнд орох юм бол бид нар өөвлжингөө сайн бэлтгэх ёстой. Магадгүй бид нар Европт очиж 1-2 сараар бэлтгэл хийх ёстой. Тэгдэг нь төлөвлөж ярьж байгаа юм байна. Тэгжээж нөгөө Европын төвшний багуудтай тоглож ийш бид нар амжилт гарна, эрэх авах боломжтой болно. Тэгэхээр энэ бэлтгэл өгч хол. За наа нэрхэ авцсан ч бай бид нар олимпиад бэлтгэх ёстой. Тэгэхээр бас мөн л одоо топ багуудын төвшөнд очиж хамт бэлтгэл хийх ёстой болж байна. Аа 3 эсрэг 3 сагсан бүгийн одоо энэ төрөл контакт ихтэй спорт учраас Монгол хүний биед бас их таардаг гэдэгтэй та санал нэгтгэв үү? Тийм. Ер нь бол одоо дүрм нь бол шүүлтийн зарчим дүрм нь бол 5-5-аас өөр байгаа шүү дээ. Арай тийм тодорхой хэмжээний контактыг зөвшөөрөөд байгаа. Гэхдээ бол мэдээж яг одоо дүрмүүд нь бол нэлээд тодорхой. Тгээ сайжраад яваад байгаа. Энэ бол 2011 онд анх удаа олон улсын тэмцээн зохион байгуулагдсан байдаг. Тэгээ эндээс 8 жил одоо жилийн хугацаанд олон улсын сагсан бөмбөгийн холбоо энэ дүрмийг нь улам бүр ингээд сайжруулалаа л ирсэн байна. Тэгэхээр яг талбайн дүрмтэй холбоотой бүх юм тодорхой интернет дээр бүгд байж идэг. Контакттай. Тэгэхээр яг самбар доор бид нэр их хүчтэй дотлоо хамгаалалт их сайн хийдэг учраас манай баг байгаа. Яг тулаад магадгүй нэг нэгээр Европын өндөр хөгжсөн тамирчинтэй үзэхэд магадгүй бид нар ур чадвар дутаж магадгүй. Гэхдээ бид нар хүчээр дутахгүй. Ер нь дан ганцаар ингээд төрийн бус байгууллага хөгжүүлээд аваад явахад төр засгийн оролцоо туслалцаа ер нь хэрэг дэмжлэг хэрэгтэй байдаг юм болоо. Яг тэгэхээр одоо юу гэдэг иймэрхүү талын яриа гаргахад одоо ямар нэгэн байдлаар улс төрчид оролцож байгаа ч гэдэг юм. Иймэрхүү зүйлс бол Монгол улсад их байдаг шүү дээ. Оо яг бүгдийн хүсэл бол мэдээж одоо улс төрийн зорилгоор спортыг
ашиглах спортын нэр хүндийг олон төрч байгаа тэр байдлыг нь ашиглаж улс төрийн зорилгоор хийж өсөхгүй шүү дээ. Тэрийг бол яахгүй. Спортын ялангуяа өөрсдөө тэгнэх дурггүй тий мэдээж хийх хэрэгсгүй. А ягаад хамаатай болчиход юм гэхэл цэвэр санхүүжилттэй л холбоотой байгаа. Тэгэхээр дэмжлэг хинээс авч чадахгүй. Тэр болгон компани брэндүүд одоо дэмжиж дээ чадахгүй. Тэгэхээр одоо хаана явж ийм гэхэл иргэд одоо улс төрч болон байгууллагатай улс төрийн байгууллагын төрөсөктэй холбогдож ийж тэр дэмжлэгийг авах боломж бүрддэг юм байгаа. Гэхдээ бол дэмжлэг гэсэн одоо төсөв мөн тийм их байхгүй. Монгол улсын төсөв. Тийм учраас бас тэр 100 хамааралтай чадахгүй. Тийм л бай. Тийм учраас яг хуу цаашдаа бол нэмэгдэх боломж нь улам их яах вэ? Тэгээд баян одоо төр зүг дэмжиж бодлого дэмжиж шээ л. Ямар ч спортын төрөл явна штэ. Тэр багийн хойноо ганцарчсан байл ялгаагүй. За ойлгийнх ярилцах цаг өндөрлөх төгсөн байна. Тэгээ яг одоо ойлоо Сүхбаатар Челленжер буюу дэлхийн одоо топ оноо олгодог эстемблэгдгийн тэмцээний яг энэ талба дээр Америк нэгдсэн улсын их шиг өгшөв тий. Энэ тэмцээний та мэдээллийг бас үзэжтэй багхан өгөөд ойлоо нэвтрүүлэн өндөрлүүлвэл. За тий. Тэр энэ бол манай энэ жилийн 2 дахь нийтдээ бид нэр 2017 оноос хойш явуулж байгаа 4 дахь дэлхийн гран при тэмцээн. Ер нь энэ тэмцээн бол 9-р энэ би тэмцээн учраас одоо тэмцээнд орсон амжилтаараа эзэлсэн байраараа өгч байгаа оноо нь бас өндөр. Төрүүлсэн баг бол одоо 150 мянган оноо хүртэл авдаг нэг тамирчин. Тэгээ багаараа бол одоо 400 мянган оноо хүртэл авах боломжтой. Тэгэхээр энэ маш чухал. Тэгээ бид нар олимпийн оноо цуглуулж байгаа үед бол манайх илүү дээшээ тоглож амжилттай тоглох юм өндөр оноо авах боломжтой тийм тэмцээн. За энэ тэмцээнд одоо 10 орон оролцож байна. 10 баг. За Сербийн одоо тамирчид багууд бол нэгжлийн багууд бол дэлхийд тэргүүлж байгаа. За Сербийн баг 2 баг байна. Шилдэг 2 баг. Нови Сад баг бол одоо 4 удаагийн дэлхийн аварга баг. За Америкийн баг байна. За энэ одоо бол Нью-Йорк баг байна. Нью-Йорк Харлем. Энэ баг бол 2 удаа бас их дуулах тэмцээнүүд төрүүлсэн. Дэлхийд одоо 4 тэрмэлгэж чинь одоо 5 тэрмэлгэж чинь тийм баг байна. Маш өндөр түвшний тамир, өндөр түвшний бэлтгэлтэй тамир баг. За дээрэс нь одоо за Азиас бол Филиппин, Японы баг. Тэр багууд бол бас Сербийн тоглогчтой байгаа. Ер нь энэ ирж байгаа багууд бол дандаа одоо FIBA-гийнхаа аль биесний ирэмбийн дагуу одоо тодорхой дүрмээр сонгогддог. Жишээлбэл дэлхийн шилдэг 8 багаас 3 нь ирэх ёстой. Дараа нь жагсаж байгаа 12 багаас 2 ирэх ёстой. Ингээд 5. Ингээд энэ 5 дээр нэмэгдээд өөрх оронд орсон тэмцээнд төрүүлсэн одоо 4 баг нэмэгдсэн шээ. Ингээд тодорхой дүрмтэй байхгүй. Тэгэхээр одоо хин ирэх гэсэн бас биш. FIBA хин явуулах гэсэн бас биш. Тодорхой заасан дүрмийн дагуу одоо автомат компьютераар ингэ сонгогдож ирдэг. Гэхдээ бол топ 8-аас 3 заавал ирдэг. Тэгээ өөртөө бол явуу гэсэн хүсэлтэй өгөн. Тэгээ сүүлийн мэдээгээр бол 2019 онд нийт шагналын сан гэхэд 2 сая доллар болсон. Шагналын сан. Тэгэхээр одоо энэ тэмцээнд ороод төрүүлсэн баг бол 15 сая доллар. Хоёрт орсон баг 10 сая доллар авна. Шагнал авна. Дээрээс нь нөгөө хуваарлалтаараа сонгогдсон учраас ТВ-д ирэх юм бол 4 сая доллар замын зардал авна. Гэх мэт л ингээд хөшүүргүүд нь байгаа. Тэгэхээр мэрэгжлийн төвчөнд тоглоод байгаа юм бол энэгээр амжилтад ийн гэсэн үг үндсэндээ. За бидний хүрэлгийг хүлээн авч ярилцсан танд маш их баярлалаа. Мэдээж ирэх онд олимпийн наадамд оролцох гэсэн зорилготой заавал хүрээрэй. Баярлалаа. Тэглгүй яах вэ? За баярлалаа. Ерөөлөр. Ингээд үзэгчдээ инсайдер ярилцлахын цаг байлаа. Дараагийн дугаараар иргэд уулзлаа. Түр баяртай. Монголын спортын хөгжил ямар шатнд аяваа вэ? Спортын холбоодууд ямар ажил хийж төлөвлөж байгаа бол клубуд ба түүний зах зээл. Спорт холбоодуудын санхүүжилт юун дээр оршин тогтож байна? Спорт ба медиа. Энэ бүгдийг инсайдер ярилцлахын цагаас